Өнгөрсөн 7-р сараас эхлэн хүүхдээ цэцэрлэгт явуулахыг хүссэн эцэг эхчүүд харьяа хороо дүүргийнхээ цэцэрлэгийн үүдэнд дарааллыг үсгэн дугаарлаж хонож үнжиж эхэлсэн. Иймхүү олон хоног хүүхдийнхээ төлөө нойртой нойргүй дугаарлан зогссон эцэг эхчүүд цэцэрлэгийн бүртгэл явагдаж байгаа эдгээр өдрүүдэд хүүхдээ цэцэрлэгт бүртгүүлж оруулах хэсэг нь тодорхойгүй, хүлээлттэй суугаад талаараа тэдний төлөөлөл мэдэгдлээ. Ялангуяа Баянзүрх дүүргийн 16-р цэцэрлэгт бүртгэлийн тасалбар тарааж, суулгах зарчмаар хүүхдийг сонгон сургуулийн өмнөх боловсролд хамруулахар болжээ. Энэ шийдвэрээс болж олон хоног цэцэрлэгийн үүдэн цуулсан иргэдийн хувьд хүүхдээ цэцэрлэгт оруулах хэсэг найдлага нь буурсан байх юм. Иймээс эцэг эхчүүд шийдвэр гаргагч нарт хандан мэдээлэл хийлээ. Тодруулах юм бол Монгол улсын иргэдийн төлсөн татварын мөнгийг тэдний хойч ирээдүй болсон хүүхдүүдэд зориул. Хогны ут тараах, наадам тэмдэглэж байдаг хөрөнгөө Монгол улсын ирээдүйн боловсон хүчнүүдийн боловсролд нь зориулаач. Сургуулийн өмнөх боловсролоо дэмжиж, шинээр цэцэрлэг барьж байгуулж өгөөч гэсэн санал хүсэлтэй иргэдийн төлөөлөл илэрхийлсэн юм. Эрхэм улсын хурлын гишүүд эрхэм илчээ. Цаан ч нь Монгол улсын ирээдүй их буугаар цэнэглэгдэж байна шүү. Харин 70,000 хүүхэд ойлж байна. Оюун санааны тусгаар тогтонлоо алдаад байна. Ирээдүйд чинь их буугаар цэнэглэгдэж байна. 27,000 хүүхэд ойлж байна. Идэх хоолыг нь 76 гишүүн булааж, тоглох тоглоомыг нь 76 гишүүн хулгайлсан гин. Тэгээд ч хинэгч үгүй 76 гишүүн хэрхэрч наадаж инеж байна. Өөрсдөө хүүхэд байгаагүй мэт, өөрсдөө үр хүүхэдгүй мэт, өөрсдөө ирээдүйгүй мэт хөх хинэж шидлэн суун. 27,000 хүүхэд зовж байна. Цэцэрлэг, эмнэлэг барих мөнгийг нь 76 гишүүн булааж, хашгирах, хариуцлага тооцох хүн үгүй мэд, ханад цадахгүй, жаргалтай ташуурн бүжиж байна. Өөрсдөө үр хүүхэдгүй мэд, өөрсдөө хүүхэд байгаагүй мэд, өөрсдөө ирээдүйгүй мэд хумсаа хурцалж, хулгай хийсээр суун. 27,000 хүүхэд уйлсаар байна. 76 гишүүн тоглож байна. Ярьж хэлсээр байтал, сануулсаар, анхааруулсаар байтал үл тоох 76 гишүүн цаан чинь 27,000 хүүхэд ирээдүй чинь их буугаар цэнэглэгдэж байна. Уг нь Монгол улсын үндсэн хуулинд хүн бүр сурч боловсрох эрхтэй гэсэн бүхэл заалтууд бий. Гэвч өнөөдөр 27,000 хүүхэд цэцэрлэг байхгүйгээс ялгуурлагдан гадуурхагдж байна. Хүүхдээ цэцэрлэгт өгөхийн тулд суглаа суулгах нь хүүхдээ суглааны бинго болгосонтой ялгаагүй үсттэй. Тиймээс шинээр хэрэгжих бүртгэлийн тасалбарыг эсэргүүцэж байгаа талаараа иргэд хэлэхээс аргагүй болж байна. Улаанбаатар хот 152 хороотой. Гэвч өнөөдрийн байдлаар 40 хороо огт цэцэрлэггүй. 30 гаруй нь ганцхан цэцэрлэгтэй аж. Харин хороо тус бүр 10,000 гаруй хүн амтай. Нэг хороонд амьдрах нийт хүн амын 15% буюу 1,500 гаруй нь цэцэрлэгийн насны хүүхэд байдаг гэсэн. Энэ судалгааг эцэг эхчүүд гаргасан байх юм. Үе тэнгийнхэнтэйгээ зэрэгцэн цэцэрлэг тоглон наадаж сурч боловсрох ёстой 27,000 хүүхэд цэцэрлэгийн гадна хоцрох нь эрүүл мэндийн хувьд эрсдэлд ордог гинэ. Жишээлбэл гемтэл соёлын судлалын үндэсний төвд хөргөгдсөн очдог түлэгдсэн хүүхдүүдийн 80% нь гэртээ үлдснээс болдог ажээ. Эрхэм улсын хурлын гишүүд эрхэм илчээ. Цаан чинь Монгол улсын ирээдүй их буугаар цэнэглэгдэж байна.